Түүхэн хүмүүс зай гэгээн лувсан бэрнэлээ. Дарбаа бандида Агван жожир дондов. Мэргэнгүн Гомжов. Хөдөлмөрийн баатар Бямбадорж, Ганзориг, Гүндэгмаа, Дорж. Төр нийгмийн зүтгэлтнүүд Чилхаажав, Баттөмөр, Цэрэгзэн, Сүхбаатар, Цэрэндаш, Агван самбуу. Ардын цолтон Цэрэннадмэд Чойжилсүрэн. Төрийн шагналт Бямбаа. Гавьяат цолтон Анх Цэцэг, Батчулуун, Болд, Болдбаатар, Буяндалай, Ганбаатар, Гэрэлхүү, Данзандорж, Мятавжанцан, Олзвай, Сүхбаатар, Хануй, Цэгмэд, Энхбаатар, Энхмэнд, Ядмаа. Бата, Бямб, Бямбжав, Лувсан самдан, Санжжав, Цэгмэд. Эрдэмтэд Аюурзан, Бат-Эрдэнэ, Баянмөнх, Бямбжав, Даваадорж, Дондов, Жүү Пэрлмаа, Дэ Лувсандорж, Жэ Лувсандорж, Мягмар, Мөнхотгон, Мөнхтуул, Нарангэрэл, Оюун Цэцэг, Пүрэвжанцан, Сарантуяа, Цацралт, Цэцэгмаа, Шарав, Шинэхүү. Улсын аварга Агван, Адьяа, Батбаатар, Дамби, Нямжав, Ёндонбал, Отгонбаяр, Орсоо, Очирхуяг, Пүрэв, Пүрэвдорж, Пүрэвжав, Сүхбаатар, Ширзан, Энхбуян.